Улсын хурлын дарга ирэх мөшөө дээ. Гүйцэтгэх ажлын тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 3 дахь хэсгийн зарим заалт Монгол улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн хэсэг маргааны канун шийдвэрлэх тухай Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн 2023 оны 3 дугаар дүгнэлтийг 2023 оны 5 дугаар сарын 18-ны өдөр улсын хурлд эрилүүлснийг хуульзан байнгын хороо Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 82 дугаар зүйл заасан журмын дагуу 2023 оны 6 дугаар сарын 7-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанд улсын хурлын итгэмжлэгдсэн төлөөлөгч улсын хурлын гишүүн Бэйн хамгалан Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн 2023 оны 3 дугаар дүгнэлтийн агуулгыг танилцуулсан болно. Хуульзан байнгын хорооны хуралдаанаар үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн Бэ Бүрүүдөрж, Иш Арднасад, Цэ Сандаг Очор, Жэс Хүбаатар, Дэ Цогтбаатар, Бэйн хамгалан, Бэ Инквайр нар асуулт асууж үг хэлсэн болно. Монгол улсын их хурлаас 1997 оны 12 дугаар сарын 19-ний өдөр баталсан гүйцэтгэх ажлын тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 3 дахь хэсэгт гүйцэтгэх ажлын тусгай техник хэрэгсэл гэж мэдээ өгөгдөл баримтчилтийг нууцаар олох, цуглуулах, дамжуулах, хүлээн авах, илрүүлэхэд зориулагдсан техник танууд хөрөмж түүний бүрдэл хэсэг програм хөрөмжийг хилнэ гэж заасны илрүүлэх гэсэн нь Монгол улсын үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 13 дахь заалтад халдшгүй чөлөөтэй байх хэрэгтэй. Иргэний хувийн ба гэр бүл захиталцааны нууц орон байрны халдшгүй байдлыг хуулиар хамгаална. 19-р зүйлийн 1-р хэсгийн төрөөс хүний эрх хэрэгчлүүлэг хангах үйлс хуульзан болон бус баталгааг бүрдүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцныг заасныг тус тус зөрчсөн байна гэсэн Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн 2023 оны 3 дугаар дүгнэлтийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтгээр хүлээн зөвшөөрөх боломжгүй гэж үзсэн болно. Улсын хурлын эрх мөшөдөө Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн 2023 оны 3 дугаар дүгнэлтийг хэлэлцэн дадарх хуульзан байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.